Аа, гадаа зам болоод лааж штэ тэ ара. Харин тэ. Сайхан голын ирэл дээр чи шалг шараал. Лаг дээр чи хорхог гаргаал. Яа, хөдөөч тавж өнгөөл. Тэгэл террас хийч махны цогцоллог идэл. Барнаас гарч стрит фуд хаагаал. Өөрөө найзандаа гоёмн чараал. Сайхан шүү. Сайхан, сайхан. Амра. Би ч хаалт сонирхолтой асуух гэсэн. За. Хэрвээ чанд дэлхий дээр байгаа бүх хоолноос үлдсэн амьдралынхаа туршид нэг хоолыг сонгох гэвэл чи ямар сонгох вэ? Чамайг. Юу чамайг гэж? Үлдсэн амьдралынхаа туршид чамайг гэдгийг аа. Тэнийг юм бэ хүн хичээгээд тах юм. Одоо хайр нэг сонирхолтой асуулт асууя. За. Миний хэр үлцэн амьдралынхаа туршид халуун хоол идэхүү, хүүтэй хоол идэхүү? Халуун нэг нь идэнэ. Яагаад? Миний хэр чи угаасаа л халуунхан штэ. Хүнд оглуулаад тахих юм ангарах юм ээ. За за хараа. Хоолны тухайсараад бүр өлсчлөө. Харин тэг. За хоёлаа ерөөсөө өөр сэдвэр ярий. Манай нөгөө дээдгүүсэн ганаа штэ. За. Хүүхэд болсон мүлээ. 100 сэтгэл. Бор хоолнд орсон юм бэ. Юуи? Хоол ороод ирлээ штэ. За өөр юм ярив. Нэрээ Нарото Монгол дээр тавтай их цаа гэсэн. Тийм үү? Юу нь Нарото гэж юу гэсэн бэ? Яагаад тий? Рамен дотор үүдэг юм бөөрийнхийн эргүүлэлтэд загсны боб байдаг штий. Уу хайр хоёлаа дахин хоол ирээд ихлээ штий. Оо. Хоёли. Хоёли бүр самсрын юм ярив. Хүй. Нэр харгар яхан гэж байдаг болов уу? Байдаг бах уу? Манай дэлхийгээс нүстэй та өгтөө ирээл өмнөө тулгаалал авч яваад байдаг штий. Юуи? Тэр хүрээдэг юм үди. Хоёли шидэг баха. Хоёлаа дахиад хоол ирээд ихлээ. Өлсөд байгаа мах та. За ерөөс ингэ хоёлоо юу ч ярихгүй болох юм. За. Архаг бодог хөлмөг хор хөний дэлгэ. Гамбургер, чиз, бүр, пицца, хотдог. Жанцу, перц, тав, сүнэн, цэрмэс. Адам унч гоё хондоо. Яа. Тийм ээ. Хоёлоо хөлдөөд байгаа юм байна. Түүлэв ч юм мэдхүү. Ойрхон тасархай хоол тагаад ирэв байх. Сэрба. Сэмэно манай модерн намаас сүлж ресторан нь Улаан Батар болон орон нутгийн бүх салбар шинэ менюгаар үйлчлэж эхэлсэн байгаа. Та юу захиалах вэ? Юу захиалах вэ? Аа, шидэж чадахгүй нэ. Ерөөс энэ шинэ менюнд дээр бүх халыг захиалъя. За ойлголоо. Одоо жинхэнэ утгаар нь ингэж л ихтэй таахгүй. Чи мэд түүм аяра. Домогт нүдэлчтэй давтагчгүй жориг зөвхөн модерн намацаас л амталт штэ. Лааж байгаас тий. Лааж штэ. Сайхан ололлаа шүү те аяра. Харин ч одоо хоол бодогдохгүй байна штэ. Аа. Хойлоо нэг хөвгөлтэй талаан тоглоё. Гурав талаад дотроо юу бодогдож байгаагаа зэрэг хэлээ шүү заяо. За. 3 2 1 хоол.